Бодлого FM 7.1 Бондын үнэлгээ. Бондын үнэлгээ. Калаган Моторс компани бондын хугацаа дуусаад 10 жил үлджээ. Хүний төлбөрийг жилээр хийдэг. Бондын нэрлсэн үн 1000 доллар. Купоны хүүний төвшин 8%. Хүчин төлбөр бага хугацааны ашгийн төвшин ээлтүү maturity 9%. Бондын зах зээл үнэ хэдвээ? Тэгэхээр бондын үнэлгээний хавь тамгийг томьёонд мэдээлэлд оруулж эхлэе. Бондын үнэлгээ тэнцүү байдэн цөө. За тэгэхээр хугацаа дуусахад 10 жил үлдчихэ гэсэн. Тэгэхээр 10 удаа бид нар бондын хүнээс дискаунт тооцож present value олно гэсэн үг. За тэгэхээр хугацаа дуусахад 10 жил үлдсэн гэдгээ бид энэ эхлээлийн доод талд хуваалт байгаа үзүүлэлтүүдийг 1, 2, 3 гэж зэрэг дэвшүүлсээр яваад 10-аар дуусгах ёстой. Яагаад гэвэл хугацаа дуусах 10 жил үлдсэн гэсэн. За энэ дээр хугацаа дуусах 10 жил гэдгийг энэ доод бие шалгуулж бичээд сумаар зааж харууллаа. Энэ дандаа 10-ын зэрэгэл дууссан байх ёстой. Хүчин төлбөр бага хугацааны ашгийн төвшин 9% гэсэн. За тэгэхээр хуваалт байгаа дискаунт тос хөдөл бид нар 9% олуулна. Гэхдээ коэффициент шилжүүлж малтаж болохгүй. Тэгэхээр 9% чинь 0.9 гэсэн үг. За тэгэхээр энэ доор хуваалт бид нар 0.9 гэдгээ оруулж их хэвчээ. Энэ нэг сумаар харууллаа. За бондын нэрлсүүн 1000, купоны хүүний төвшин 8% гэсэн. За тэгэхээр хүүний төлбөрийг болох хэвээр бид нар 1000-ыг үлдсэн 8% гэж юм бичлээ. 1000-ыг үлдсэн 8% тэнцүү. Дахиад 1000-ыг үлдсэн 8% коэффициент шилжүүлэхээр 0.8% болно. Тэгэхээр тэнцүү 80 галж байна. За тэгэхээр томьёондоо бид нар хөлтөлд энэ 80-ыг 10 удаа бичих ёстой гэсэн үг. 80 гэдэг сумаар харууллаа. Хараа бичих ёстой. За тэгээд одоо бид нар бонд үнэлгээ хийхдээ бүх мэдээллийг оруулла. Хамгийн сүүлд бондын нэрлсүүн 1000 олж ирсэн байх ёстой. Тэрийг нь хамгийн сүүлд 1000-ыг хуваадаг нь нийтэл нэмэх нь 0.09 10 зэрэгч болж байгаа. За тэгэхээр энэ зөвхөн зэрэгээс хамаарсан нийлбэр байгаа учраас бид нар энэ томьёог хураангуулж болно. Тэгэхээр тэнцүү 1-ээс 10 хүртэл сумма 80 хуваадаг нь нийтлийн 0.09 т зэрэгт нэмдэг нь 100 хуваадаг нь нийтлийн 0.09 10 зэрэгт. За дараагаар нь бид нар бондын үнэлгээний дараагийн томыг хуваалгаар бичих болно. Бондын үнэлгээ тэнцүү. За тэгэхээр энэ нэгэсэнд 80 present value interest factor annuity болж байгаа. Тогтмол төлбөрүүдийн өнөөг үлдсэн олон төлбөрүүдийн. За тэгэхээр 80-ыг үлдсэн present value interest factor annuity дот талд нь 9% 10 жилээс хамаарах гэсэн үг. Нэмдэг нь 1000-ыг үлддэг нь нэг удаагийн төлбөр present value interest factor 9% 10. За тэгэхээр бонд үнэлгээ тэнцүү VB тэнцүү. За энэ томьёо бас ийм байдлаар бичиж болдог. 80-ыг үлддэг нь 1-ээс хасах 1-ийг хаваа нэгдэл юм 0.09 10 зэрэгт бүгднийг нь хаваадаг нь 0.01-ээс. Нэмдэг нь 1000-ыг үлддэг нь 1-ийг хаваадаг нь нэгдэл юм 0.09 10 зэрэгт. За тэгэхээр үргэлжлүүлээд энд тус тусдны тооцоог нь хийгээд үзье. Бондын үнэлгээ тэнцүү 80-ыг үлддэг нь 6 бүхэл 4177, нэмдэг нь 1000-ыг үлддэг нь 0.4224. За энэ хоёрын хэлбэр 935.82 боллоо. За энэ тооцоолыг тооны машин дээр хийдэг аргууд байдаг, тэр үхэл хийж болно.
За энэ удаа би Excel-ээр яаж хийж болох вэ гэдгийг харууллаа. За тэгэхээр Excel дээр present value-ийн function-ыг дуудаад LH дээр 9%, number of period дээр 10, PMT дээр 80 байгаа. Энийг хасгаар оруулж хэвчээ байнга гарах төлбөр үсээр хасах гэмтэхтэй. Feature value хасах 1000, ирээдүйд 1000-ыг буцааж өгнө гэдэг утгаараа хасах 1000 болгож байгаа. За ингээд тооцоод үзэхээр бид нар formula result 935.82 доллар гэдэг энэ доталд улаанаар харуулцлаа хүрээлүүлээд ийм хариу гарах хэрэгтэй байжээ. За тэгээд энэ бодлогын өгүүлбэрт бондын зах зээлийн үнэ хідвэ гэсэн. За тэгэл бидний сүүлийн хэсэгт 935.82 галлаа. За ийм маягаар энэ бодлогыг бодох байсаа. Анхаарал тавьсанд баярлалаа.